нэвтрүүлгийн ерөхий ивент итгэгч гайхалтай амт гайхамшигтай бэлэгтэй Cadbury тогломтой шоколад. Ивент итгэгч бяцхан урсын эрүүл арчилгаа Мале Мале. Нэвтрүүлгийн ивент итгэгч хаанч хүлээж уухад боломжтой Go Boss Go. Сайн бяцхан уу хүүхдүүдээ? Хаанч хизээд уухад тохиромжтой? Би бол Go Boss Go байна. Ингээд бүгдээрээ авиаслог багчуд нэвтрүүлгийнхаа авиастай найзтайгаа танилцъя. Сайн үнэ за. Сайн. За хин гэдэг вэ? Өөрийгөө танилцуулаарэ. Намайг Чилмүүн гэдэг. Чилмүүн найз минь хэдэн настай вэ? 4. 4 үү? Тий. Хүүхдүүдээ, Чилмүүн найз маань яагаад манай нэвтрүүлэгт орж байгааг та нар мэдэх үү? Өнөөдөр чинь ямар өдөр вэ нэ за? Манай найзын төрсөн өдөр. Тийм ээ. Хүүхдүүдээ, найздаа баяр хүргэе. Найз маань төрсөн өдрөөрөө авиаслог багчуд нэвтрүүлэгт маань орж байна. За найз минь ямар авиас үзүүлэх гэж байна? Дуу шүлэг бүжиг. За найздаа амжилт хүсье. Авиас сайн үзүүлнэ шүү. За юу? За. Ингээд найздаа Кубсковийн гарын бэлгийг өгье. За найзгаа тайзруу урж байна. Баяр таа. Хүүхд багчууда найз маань авиас үзүүлэхээр тайзруугаа явлаа. Найздаа амжилт хүсье. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хөөрхөн сэлмэндээ төрсөн өдрийн мэнд хүргэе. Том болоод их орондоо хий хийж бүтээсэн мундаг хүн болоорой. Сайн уу? Сайн уу нэ за? Сайн. За танилцъя хин гэдэг вэ нэ за? Намайг Чилмүүн гэдэг. Хэдэн настай бэ? 4. 4? Хөөе, нэр өнөөдөр чи манай Чилмүүн найзын төрсөн өдөр гэсэн шүү дээ. Тийм үү? Хой хой, тэгэл гурлаа найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе л да. За тэгье. 1 2 3 и төрсөн өдрийн мэнд хүргэе. Сайхан баярлалаа найза. За. Манай нэг хэд үрж байгаа? 5. Хөө. За, найза төрсөн өдрөөрөө одоо зурагтаар гарч байгаа юм чи одоо авиасаа бүр гой үзүүл хэрэгтэй шүү дээ. За юу? А ямар авиас ирсэн байна за? Дөө шүлдэг аншаг. За. Тэгвэл надад хуруулаа ажиллаад аль авиасаа нэг л үзгөө. Дүгин дөлөх үү? За тэгээ дуугаа талаараа нэ за. За шинжирх хөгжлөө нанухай бултан гэрдэг наад нүдэ анавчан мишилч толоо сайн мэн үг гэж тастаа мэндэлхэд засам мишэн гисэг чамайг дагаад ирдэж гисэг зас би тойор байшаад Тас энгхэн болчихлоо би. Баяр хүргэе. За одоо шүлгээ уншаарай нэ за. Тэ гаслангийн шүлэг Монгол хүний зүрхний бичээш би таван хантаа гэр төржээ. Би бүрэл төгтө Монгол төржээ. Би бурхан мэнэлдэг дандад төрж байдаг миний хаалт намайг культ оруулсан. Батан дээр намайг хилд оруулсан. Уухайгийн гоо надад зүур хайрлсан. Үртийн өнөдө тухайн хайрлсан. Эвдэрвэж бид хуваахын үрдээ. Эвдэрвэж бид үржүүлгийн үрдээ. Энэ бол миний зүрхний бичээш эвдэр санан цагтаа монголчууд бид хүчтэй. Аптан датраа шудар минь бахтаг, хан руун дээр гэр минь бахтаг, өрөөн тоноор минь нарам бахтаг, үнгэлхэн датар минь алчлан орждгоо. Баяр үргэн! Яасан мүндгий бэй найца? Ишу дэрхэн заач үгсу? Мана бакаш. Бакаш нь яста мүндгий ба? За, ото айн гурула найцыха, айнсгай даху. Тиги! За найца, айнсгай даалгаарай. Автан дээр алтан үнд тэр үү? Алтан үнд гоо. Алтан үнд байдгийм үү? Автан дээр алтайх гэж байдсан шүү дээ. Тий. Тэрэн шиг бас адилхан юм шүү. Харин тийм байна. Нар мөн үү? Мон. Тийм байна. Адилхан байна. Аа тийм байна. Нарыг бас үнд гэж дуудаж болд юм биш тийм ээ. Өөр анцгатай байна тэ? Бага. За талхарай. Түндгэр юм түндгэр хаастай. Түмэн? Ой, энэ ч бас ой. Нөгөө нэг төдгөр өгөн түмэн жаттай гэдэг шиг адилхан юм шиг. Аа. Тэгвэл биэлж биэлж. За. Наа чи нөгөө зараа. Биш. Биш юм уу? Оо, биш ээ, тэгвэл бонго. Оо, чоотлаа хэлсэн байж надаа.
Би адилхант байна гэж бодсон. Юу юм бол мишэлдэ минь тоо? Митгүй. За за нэ за бууж өглөө. За за бууж өглөө. Данх. Данх байсан байна шүү дээ. За орой суугаад нэ за. Уу, манай нэт ч одоо бас нэг зүрц зүрц хөхтэй гэсэн шүү дээ. Тэгээ. Хүм бага багаса хүлэг болго унганааса дэмэн дэмэн дэ дээш ирчэндэл намын хүн намхан даруу нэр ухаар яш урна. Аавын бид газар ут ахтны югдвлээ. Аавын бид хүнтэй танил ахтны бид газар үзээ. Мөсөн дээр мөнгө аяг тэр юу вэ? Шар. Жаз мундыг юм бэ? За за, ийм мунд найзыг яг үгүй биш үлээ. Тэгэхээр зөндөөл авьяасаа үзүүлсэн найзыгаа мэдээж дараагийн үе болох Азийн хурд болондоо урьж байна. Найзуудаа өхөөр дэмхөөрхөн цэлмүүн найзтайгаа би Азийн хурд болондоо хүрэлц ирээд байна. За манай цэлмүүн найз Азийн хурдын дүрмийг мэдэх үү? Мэдэн. Яг үлээ. Эргүүлнэ. Эргүүлээд тэгээд сумын дээр тарсан асуултанд хариулах ёстой тийм ээ? Тий. Танад нь эргүүллээ шүү. За. За. Хинди. Нэтэ. Мочих ах байх тийм ээ? Тий. За би асуултыг хараадахыг. Наза машин замаар хөндлөн гарахтаа хаагур гарах ёстой вэ гэсэн бэ? Ногоон гэрэл цагаан цагаан шугам. Ваа, ямар мундаг юм бэ? Баяр хүргэе наза. Тэгэхээр асуултанда маш амжилттай хариулсан болохоор тоглоомтой шоколад кек бүрийг бэлэглэе. Би наза. Баярлаа. За. Хүүхдүүдээ, манай зэлмүүний найз маань асуултанда маш амжилттай хариуллаа. Ингээд назыгаа авьяаслаг багчуудынхаа тайз руу эргэн өрөө. Мачаа. Ээ, манай нэг ялстай мундаг хариуллаа тий. Харин тий. Ногоон гэрэл цааш угаар цааш угаар хэрэгтэй тийм ээ. Тийм шүү. За би мундаг. Ийм мундаг найзтай одоо ивент итгэж байгаа гарын бэлгийг өгье дээ хөө. Тэгээ. Нэзээ, бонгийн ичид өгөөч хөө. Үгүй. Аа тэгвэл хамтдаа үзье. Бонг найз нь ичид дээрээ бэлэг гаргаж ирье. За юу. За. Бонгийн ичид тайлсан дотор бэлэг гарч ир. Аа би та бид үгүй. Бон. Авьяаслаг багчууд нэвтрүүлгийн ивент тэгж хаанч хизээд уух тохиромжтой. Гүбс гүвийг найзтай бэлгэлж байна. Бяцхуурсын эрүүл арс ахчилгаа молай молай. Хас мөнгө хаалттай амттай гайхамшигтай бэлгэлтэй. Кэд бүри тоглоомд жигдэлдик бас бэлгэлж байгаа шүү нэза. Нэвтрүүлгийн маань зорчсон найзтай маш их баярлаа. Найз маань өнөөдөр амьдралынхаа хамгийн сайхан мөчийг төрсөн өдрөө аз жаргалтай гэр бүлтэйгээ сайхан тэмдэглээрэй гэж гурван найз нь хүсэж байна. Баяртай. Баяртай. Халбагдаа 7-оор хөгжилтэн тавлаарай. Халбагдаа 7-оор хөгжилтэн тавлаарай. Амтд орё улаан буудаан шилжих нүртэй Кадбюри шоколад. Үлэг хөрүүлийн тоглоомтой хамт амтлаарай багчуулаа. Кадбюри Ликэплс. Супер нимгийн орё шинээр ирлээ. Халбагдаа 7-оор хөгжилтэн тавлаарай. Халбагдаа 7-оор хөгжилтэн тавлаарай. Амтд орё улаан буудаан шилжих нүртэй Кадбюри шоколад. Үлэг хөрүүлийн тоглоомтой хамт амтлаарай багчуулаа. Кадбюри Ликэплс.